Ээжээ, миний нөгөө яриадсан манай найз залуу танд цагдаа. Сайн байна уу та? Намайг Ингэчин гэдэг. Би цагдаа. Ха. Сайн доорс ээж нэг хүнстэй амар дэл орчихсон биш үү? Миний хадам ээжийг Чи үү? цагдаа үсттэй. Тийш дээ, яаж байгаа юм бэ миний хадам ээжийг? Тэгээ ямар ч асуудал байхгүй. Гүү гүү, тэгж ярихгүй за. Тэр нөхрийг олж авчираа танаас би өөчлөлт хуулгана мэдүү ээжээ. Одоо яриах хараа. Яах юм бэ? Яах? Гүү, юу ярьж байгаа ээжээ? Энэ хорооны цагдаа чи манай найз уухгүй юу? Тэгээс яриад тах юм. Хөөе, миний охин одоо бөө хил ам болно. Санаа зовлтгүй ээж, манай хүн цагдаа штэ. Аха. Тэгээ одоо тэгээ би тэр үдэж уучраа олцсон шүү дээ. Санаа зовлтгүй ээж, цагдаа гэсэн штэ. Би тэгээ одоо бөө хил ам болно. Ээж штэ. Тэгээ цагдаа л байна шүү дээ, цагдаа л байна. Харвас цагдаа баг чи ээжээ цагдаа, ээжээ цагдаа шүү дээ. Ээжээ цагдаа гэдэг ах юм. Би яах юм? Оо яна цагдаа гэх юм уу? Харвас цагдаа баг чи цагдаа цагдаа гэдэг ах юм. Ямар муухай стресстэй өдөр вэ? Гүү ээжээ, отгог хийлдэг зөв үү? Би цагдаа. Тийм. Чи эмч байна. Үгүй ээ. Цагдаа. Энэ яг харвас болоод чи. Цагдаа. Тэгээ цагдаа л байна шүү дээ. Цагдаа багт цагдаа гэдэг ах юм. Ширээ аваа шидчих.